Хөөе. Та нарын юу хийж байгаа? Та Монгол улсад мансууруулах төрлийн ургамал тээвэрлэх нь хориотой гэдгийг мэдчихэв үү? Чи битгэл хутрын биш үстэй. Мөчл тастад чимдан чигдсэн үү? Эсвэл хөлдөгчд байгаа юу? Эмэгтэй хүн бүрийн дотор их дураараа бяцхан охин нүгдэж байв. Ямар ч лээсэн хим бүгдийн дотор нүгдэж байдаг тэр жаахан охин нэг л өдөр сэрж ирэх дураараа ашлах нь. Ичүүх маамгийн хүн юу яриад байгаа юм? Шингэнлэх харийн уух. Бид нар рил бандлууд. Цаагаад цацгүй. Хүүшээ. Ингээд бид нар хаашаа явах ч юм. Нүг цэндээ. Цэндээ өнгөрсөн шүү дээ. Гүүрхэн ам уу? Машин дарагдсан шүү дээ. Хүрэн дотор төлөвлөдөө төгс. Арай яагаад юм бэ? Бидний юрын юу юм бэ? Достоо тогооны бариулууд уу? Сайхны үнэн рүү бид нар чимээгүй. Бараанд нарсан цэцэмээ модол дарагцаа сэтгэлмээ. Таны бүжиглээ гэдэгтэй. Цэцэгмэ. Ой. Ажил хайлт замлжээ.